Сайн уу, салам мөний цамаа. Өнөөдөр хагалгаа хийлгэснээс хойш 40 хоног болж байна. Тэгээд би хагалгаа хийлгэхдээ хамраа өндөрлүүлээд тэгээд бас юм өргөн хамарт эснийгаа нарийсгасан. Мөн өөх нүүрнийхээ өөхийг соруулад утас хийлгүүлсэн байгаа. Хагалгаа хийлгэснээс хойш яг эхний 2 хоног бол бүр амар хамгийн хэцүү 2 хоног гэдэм билээ. Яг тэр нэг хамрандаа юм хөвөн чихүүлсэн байгаа болохоор амьсгалж чадахгүй. Тэгээд за 2 хоног өнгөрсний дараа 7 дахь хоног дээр болохоор тэгээд боол молтой ахуулаад ихрэхээр ус тасанд ордог болоод нүрэ угаадаг болоод тэгээд илүү гоё юм тухтай болж эхэлсэн. Гэхдээ яг сарын дараа гэхээр бүр ингээд хүмүүс одоо ингээд харвал хүй чич нь одоо хавтартай гам уу гэж баг мэдэгдэхэрэггүй. Тэр нь л одоо дайжгүй байгаа. Хамрын юмч болохоор миний хамрын хавдар болон идэрэлтний ер нь бас сайн байна гэсэн. Тэгээд гэхдээ өдөрт нэг энэ дээр 10 минут маш чанга дараад өөх хэрэгтэй. Тэгвэл илүү ингээд хурдан идэрнэ. Хурдан ингээд үр дүн өгнө гэж хэлсэн байгаа. Харин өөхс оролсон юмч маань болохоор ер нь бол айгүй сайн буусан байна. Хавдар болон бүх зүйл нь айгүй сайн буусан байна. Гэхдээ ингээд өөхний бөөнрөл гэдэг юм байдаг гинэ. Тэгээд тэр нь болохоор цаг хугацааны эрэхэнд нэг сарын дараа гэхэд бүр илүү сайн алга болно. Сэгэм татахын бүгэний мото топорож байгаа юм байна. Гэхдээ тэгээд яа. Айгаа чандаа пиё. Сэгэм. Хантуудаа хүмүүс нэг нэ тоо. Энэ топор. Энэ пасын хайгаа. А би өмнө нь болохоор навтгаар тэгээд ийм жоохон өргөн хамартай байсан. Мөн миний хатар нэлийн юм том юм булцгар байсан бохгүй юу. Тэгээд би хагалгааны дараа ингээд өөрийгөө харахад бол миний хамар нэлийн нарийнхан болсон. Бас ингээд хажууд шахахад айн өндөр болсон надад бол амар мэдэгдээд байгаа. Тэгээд нүрэ бутгаж гисэн одоо энтэй ингээд гэрэл тахад ингэж тавиал яг юм сувчиг хөөрхөн гэрэл үүсдэг болсон байлээ. Тэгээ хацар ч гэсэн ингээ харахад өмнө нь аймаг тийм булцгар хүүхчиг царайтайсан болоод тэгэхээр ингээ миний хавдар арай бүрэн гүйд дарилаагүй ч гэсэн ер нь царайны хувьд ингээ нэлээд жижигсэн ингээ тухайн ингээ жоохон эмхтээлэг царайтай болчихсон. Нэри би хүч нөхөр хүн шүү гэл ингээд гоё өөртөө ихтэй амьдрмар байгаа учраас би хаалга хийлхийг сонгосон. Яг үнэндээ болохоор би чинь ганц л амьдрж байгаа болохоор би яг өөрөө хүснээр амьдрмар байсан. Тойлон дараал хүн болгоныг би хаалга хийлгэрэй гэж хэлгүү. Гэхдээ өөртөө жоохон ихтэй муутай ингээд нэг засчмаар санагдаад байвал хүмүүсийн заавалжгүй хэлж байгаа үгэнд нэг автаал нэрэч тийм юм уу? Энэ хүмүүс ингээд хэлчих вий дээ гэдэг хүний хэлэх үгэнд санаа зовхгүйгээр зөвхөн өөртөө итгээд өөрхөө хүслийг л дагараа гэж хэлж зүвлээ. Мөн мэдээж ингээд хагалгаа хийлнэ гэдэг чинь таны амьдралын турш маш тийм чухал том сонголт учраас хаана хэлэх үү, ямар эмчтэр хэлэх үү гэдгийг бүр ингээд бүр маш сайн судлах хэрэгтэй. За надаа хагалгаа хийлгэхэд ер нь бол эмч нартайгаа сайн ярилцах нь чухал гэж бодогцсон. Тэгээд би одоо зүгээр өөр ганцаархнаа ирвэл би эмчтэйгээ 100% ойлголцож чадахгүй шүү дээ. Тэгээд Монгол ажилтнтай эмнэлгийг бол сонгосон байгаа. За би ингээд хамар болон өөхс оролт бас утас суулгалтын талаарх өөрийнхөө өөр дүнгээ танарт хуваалцлаа. Тэгээд одоохондоо сонирхсон ч юм уу асуумаар байгаа зүйл байвал надаас олон эмнэлгээс хизээч санаа зовхгүйгээр асууж болно шүү. Тэгээд дараа уулзтлаа. Баяртай.